Эрдний дээлээ Монгол ясаа ээж авшигээ Дэдсэн хүртээ яа Ахтайгаа ээлтэйгээ Аштын зайгаа дагаад ирхээд Алтан ном дэлгээд ухтлаа Уханыг дээлээх дээдсэн ясаа Нутаг шигээ Хайрлэх үйртэй яа Артай гаэлтэйгээ Ардын сургул дараад ирхээд Ачад багш тасаад ухлаа Намда мургүх Өвдин ясаа Өвлэн авах Буэн заяат яа Артай гаэлтэйгээ Ардын сургул дараад Ачад багш тасаад ухлаа Автайгаа ээлтэйгээ Аштын заяагаа дагаад ирхээд Алтан ном